Азийн хөгжлийн банкнаас эрхлэн гаргадаг бүс нутгийн бол Азийн улс орнуудын эдийн засгийн төлөв байдлыг Азийн хөгжлийн төлөв гэсэн энэ тайланда гаргадаг байгаа. Тэгээд энэ тайлангаа шинжилсэн гаргасныгаа өнөөдөр танилцуулж байгаамаа. Ер нь бүс нутгийн хувьд бол мэдээж гадаад орчны нөхцөл байдал тодорхойгүй бус байдал их өндөр байна. Америк нэгдсэн улсаас тавигдж байгаа энэ худалдааны тариф түүний одоо нөлөө бол энэ жилдээ илүү тодор бүрийн хэмжээнд улс орнуудын эдийн засагт бол нөлөөлөл нь гарч эхэлнэ гэсэн ийм хүлээлттэй байгаа. Тийм болохоор бүс нутгийн хувьд бол энэ эдийн засгийн өсөлтийн төсөөллийг бага зэрэг бууруулсан байгаа. Жишээлбэл 2025 онд 4.8%, 2026 онд 4.8%, 2026 гэж одоо төсөөлсөн байгаа. Монгол улсын хувьд бол мөн адилхан 25-26 төсөөллийг өмнөх одоо 4 сар танилцуулсан төсөөлөл бас бууруулсан байгаа. За энэ төсөөллийг бууруулсан одоо гол шалтгаан гэх юм бол саяны таны дурдсан гол нь энэ нүүрсний зах зээлийн төлөв байдалтай холбоотойгоор уулуурхаан салбар энэ төсөөлөл буурсан байгаа. Тэгээд мөн төсвийн одоо зарцуулалт данагдсны улмаас нийт хэрэглээ болон төсвийн хөрөнгө оруулалт буурсан нөлөөлсөн байгаа. Тэгээ 2025-26 онд Монгол Улсын эдийн засгийн өсөлтийг бол 5.7% байна гэж төсөөлсөн. 4-р сард бол жишээ нь 6.6% байна гэж ингэ төсөөлсөн байгаамаа. Салбаруудын одоо бүтцийн хувьд гэх юм бол хөдөө аж ахуйн салбарын сэргэлт бол энэ өсөлтөд голлох нөлөө үзүүлж байгаа. Өмнөх 2 жил одоо зуудын энэ хохирлын улмаас бол хөдөө аж ахуйн салбар бол дараалан уналттай байсан. Тэгээд 2025 онд он гарснаас хойш бол мал төлөлт болон төлб боожлтын түвшин өндөр байсан учраас салбар маань өөрөө 25-26 оны өсөлтөд гарсан хөдөө аж ахуйн салбар. Тэгээд энэ нь бол нийт эдийн засгийн өсөлтөд 2.2% бүрдүүлэхээр ингээ байна. Бусад салбаруудын хувьд бол үйлдвэрлэлийн салбар 1.6% өсөлтийг бий болгоно. Энэ дотроо бол уулуурхаан салбар 0.5%, мөн үйлчилгээний салбар 2.3% өсөлтийг бий болгоно. Энэ дотроо санхүүгийн салбар мэдээж гол чухал үүргийг гүйцэтгэж байгаа. Салбаруудын хувьд бол энэ одоо манай улсын үндсэн одоо энэ салбарууд учраас хөдөө аж ахуйн салбар энэ жилийн өсөлтөөс гадна бол эх жил бол бас тодорхой хэмжээнд бол өсөлтөнд төв нэмрээ оруулна. Уулуурхаан салбар, үйлдвэрлэлийн салбар маань ч гэсэндээ бол өсөлт 2026 оны хувьд ч гэсэндээ энэ 2% өсөлтийг бүрдүүлэхээр байгаа. Тэгэхээр тайланд бас Хятадын гангийн үйлдвэрийн бууралт, зүүнээс гадна одоо үйлчлэлтийн хүндрэл зэрэг эрсдлүүд бол дурдгдсан байсан. Тэгэхээр эдгээрээс ер нь Монголын эдийн засагт хамгийн өндөр магадлалтай бас магадгүй одоо хамгийн хүчтэй цохилт өгөх эрсдэл нь яг юу байгаа гэж та бүхэн тарж байгаа бол. Гангийн үйлдвэрлэлийн хувьд бол нэгдүгээр Хятадын дотоодын зах зээлийн эрэлт харьцан өсвөл байгаа. Хятадын одоо өлөө төлхөрөнгийн зах зээл бол дараалан уналттай хэвээр байгаа. Тэгэхээр гангийн одоо үйлдвэрлэл болон эрэлтийн хувьд бас байна. Мөн Хятад улсаас бусад одоо улс орнууд жишээ нь Америк нэгдсэн улс, Энэтхэг, Япон зэрэг улс орнуудад гаргадаг энэ гангийн экспортод тухайн улсуудаас бол хязгаарлалт болон энэ тарифыг нэмэгдүүлж байгаа. Тэгэхээр Америк нэгдсэн улсын хувьд бол жишээ нь 2025 он 4-р сард Хятадын ганд 25% тариф ногдуулж исэн бол энийг одоо саяхан нэмэгдүүлээд 50% хүртэлх одоо тариф ногдуулнаа гэж зарласан байгаа. Тэгэхээр энэ нөлөөллийн улмаас бол дотооддоо Хятадын зах зээл дээр бол гангийн илүүдэл үсээд энэ гангийн илүүдлийг бууруулах, гангийн үйлдвэрлэлд үр ашиг нэмэгдүүлэх гэсэн юм одоо зорилтыг бол бүгд Хятад ард улсын эрх баригчдын зүгээс бол тавьж гэж мэдээлэлүүд гаргасан байгаа. Тэгэхээр энэ өөрчлөлт, энэ гадаад худалдааны өөрчлөлт, Хятадын зах зээлийн одоо дотоод эрэлтийн энэ сулралтайгаар холбоотойгоор бол манай ялчгүй кокс жохны үрс болон төмрийн өдрийн экспортод бол нөлөөлнө. Тэгэд энэ нөлөөллийн улмаас бол мэдээж уулуурхаан салбарын өсөлт бол энэ зэргээр ингээ саарах эрсдэлтэй байгаа. Энэ бол ялчгүй том эрсдэл мөн яг нөгөөтэйгөр бол манай уулуурхаан бүтээгдэхүүнүүдийн те ингээд зэсийн үн бол жишээ нь ойрын жилүүдэд олон улсын зах зээл дээр бол үн өндөр хэвээр хадгалагдахаар юм төлөв ажиглагдж байгаа. Энэ юутай холбоотой вэ гэхээр энэ цэвэр эрчим хүчний шилжилт болон
химэл оюун ухааны хөгжил эрчимжиж байгаа. Тэгэхээр энэнд ордог энэ чухал ашигт малтмлууд гэж нэрлэдэг байгаа critical mineral буюу зис, лити, кобальт гэсэн энэ ашигт малтмлуудын эрэлт бол дэлхийн зах зээл дээр бол өндөр хിവэр үргэлжлэхээр ингээд одоо ойрын жилүүдэд бол төлөв харагдаж байгаа. Тэгэхээр энэ critical mineral-уудын эрэлт өндөр байгаа цагт бол Монгол улсын хувьд бол нүүрснээс бусад ашигт малтмлын эрэлт бол өндөр байгаа. Зах зээлийн үн өндөр хിവэр хадгалагдах юм бол бас улуурхайн салбар өсөлтөө хадгалах боломжтой гэж харж байгаа. Үйлчлэлтийн хувьд бол энэ 100 ихэнх нутгаар бол гантай байсан. Мөн хэдийгээр малаачхуус иргэсэн ч гэсэндээ энэ газар тариалгын салбар бол өсөлт цаарах ийм чиг хандлага харагдаж байна. Жишээлбэл төмс хүнсний ногооны ургац сураалт өмнөх онтой харьцуулахад бол бараг 2 дахин бага байхаар ургац сураалтын төлөв гарсан байгаа. Мөн Улаанбуудаан тариалт болон Улаанбуудаан ургац сураалт өмнөх онтой харьцуулахад 40% бага байхаар ийм төлөв харагдаж байгаа. Тэгэхээр энэ хэрвээ энэ зуны ган болон одоо энэ ирэх үйлчлэлт хүндэрх юм бол ургац сураалт уурсантай холбоотойгоор дотоодын энэ мал аж ахуй болон газар тариаланд бол нэлээд тийм эрсдэлтэй байх магадaltaй харагдаж байгаа. Тэгэхээр ерөөдөө Хятадын гангийн эрэлт буурах, үүнээс гадна бас нүүрсний экспортын сулрах хандлага урт хугацаанд үргэлжлэх одоо трендийн дөнгөж эхэлнэ гэж таны хувьд харж байна. Үүнээс гадна бас одоо оюутлогын гүний урхайн үйлдвэрлэл хийсэн эдийн засгт чухал дэмжлэг болж байгааг дурдсан байсан. Үүний одоо бас төслөөс хүлээгдэж байгаа нөлөөллийг ер нь та бүхэн хэрхэн харж байна? Гангийн үйлдвэрлэл болон когсчих нүүрсний хувьд бол мэдээж яг энэ нөгөө барилгын салбарт ашиглагддаг гангийн эрэлт ойрын жилүүдэд бол бид нарт Хятад улсын засгийн бүгд нарт Хятад ард улсын зах зээл дээр сул байгаа. Гэхдээ энэтэй холбоотойгоор бас яг шинэ тутам нэг юм шинэ одоо тренд гэх юм бол энэ цахилгаан автомашины одоо үйлдвэрлэлд мөн тэрний одоо нэг цэнэглэлдэг станцууд байдаг шүү дээ. Тэрэнд бол бас гангийн хэрэглэх өндөр байдаг. Тэгэхээр хэдийгээр одоо энэ үйл хөдлөх хөрөнгийн яг барилгын салбарт уламжлалт гангийн хэрэглээ эрэлт ингээд буурсан ч гэсэндээ бол бусад бас шинэ тутам юм эрэлт гарч байгаа учраас коксчих нүүрсэн дээр бол хэрвээ Монгол улсын хувьд бүтээгдэхүүнийхээ чанар болон одоо энэ нөгөө өртгийн хувьд бол харьцангуй давуу талтай байгаа шүү дээ. Манайх Хятад руу экспортлдог одоо коксчих нүүрс экспорттог бусад улсуудтай харьцуулах юм бол Монгол улс бол газар зүйн байршлын хувьд бол энэ яг тээвэрлэлт дээр бол манайх давуу талтай байдаг. Тэгэхээр энэ харьцангуй давуу талаа ашиглаад энэ өртгөө бол энэ хэмжээндээ барьж чадах юм бол коксчих нүүрсний зах зээл бол бас тийм ч одоо хурдан эрсдэлд ороод уналтанд орчихгүй байх гэсэн ийм одоо хүлээлттэй байгаа. Мөн шин тутам гарч байгаа энэ эрэлт бүтээгдэхүүний эрэлт байгаа учраас энэ харж байна. Оюутлогын хувьд бол гүний урхай үйлдвэрлэл яг тэлэлт явагдаж байгаа онцлог байгаа. Тэгэхээр 2024 онтой харьцуулахад бол 26-27 он гэхэд зэсийн олборлолт бол 2 дахин нэмэгдэнэ гэсэн юм одоо урхайн төлөвлөгөө байгаа. Энэ төлөвлөгөөний дагуу хэрвээ дунд нь үйлдвэрлэлийн явцад юм уу энэ ямарваа нэгэн байдлаар энэ төлөвлөгөөнд өөрчлөлт орохгүйгээр энэ хэмжээгээр явах юм бол 27 он хүртэл бол энэ зэсийн олборлолт мөн оюутлогын төслөөс Монгол Улсын эдийн засгт орлох хувь нэмэр бол хэвээр хадгалагдана гэж харж байгаа. Тавас түрүүн засгийн газар төсвийн зарцуулалтаа бууруулснаар хэрэглээ болон хөрөнгө оруулалт удаашрах төлөвтэй байгааг дурдж байна. Ер нь энэ бодлогын нөлөө дунд хугацаанд бас эдийн засгийн тогтвортой байдалд ямар эерэг бас одоо сөрөг нөлөөтэй гэж харж байна. 2023 онд бол төсвийн урсгал зардал нэлээх хэмжээгээр нэмэгдсэн байна. Энэ бол энэ цалин тэтгэвэр 40 хүртэл хувиар цалин тэтгэврийн зардал 40 хүртэл хувиар нэмэгдсэнтэй холбоотой. Тэгэхээр цалин тэтгэвэр нэмэгдснээр иргэдийн ингээд хэрэглээ нэмэгдээд хэрэглээ нь бол харамсалтайгаар бол нэлээх хэмжээ нь бол нөгөө импортын барааны эрэлтийг нэмэгдүүлэх одоо энэ манай зах зээлийн онцлогоос хамаарат ийм нөлөө үзүүлсэн байгаа. Тэгэхээр цалин тэтгэвэр нэмэгдсэнтэй холбоотойгоор бол импортын барааны эрэлт нэмэгдээд энээсээ улбалаад импортын барааны нөлөөгөөр орж ирж байгаа инфляцийн дарамт бол өнгөрсөн одоо 24 оны төгсгөл 25 оны эхэнд бол инфляцийн дарамт нэлээд эрчимжсэн байгаа. Тэгэхээр
энэ утгаараа бол энэ төсвийн зарцуулалтыг танах бол инфляцийн дарамтыг бууруулахад бол их одоо хувь нэмэртэй байсан. Төсвийн бүтцийн хувьд бол мэдээж тэ нөгөө уян хатан чанараа хадгалах буюу одоо урсгал зардал бол буцаж танахад хүндрэлтэй зардалчтай цалин тэтгэвэр нэмэгдсэн бол тэрнийг буцаж бууруулах боломжгүй. Хөрөнгө оруулалтын зардал бол тодорхой хэмжээнд бол төслийн явцтай уялдуулаад ч юм уу те эсвэл одоо сая чинь 25 оны төсвийн тодтоглоор бол гэрээ байгуулагдаагүй төслийг одоо хассан те улсын төсвөөс бол тодтоглоор хассан гэсэн. Энэ тэгэхээр хөрөнгө оруулалтын зардал бол тодорхой хэмжээнд уян хатан чанарыг хадгалдаг юм зардал гэж харж байгаа. Нөгөөдөөр бол одоо ингээд хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлснээр ирээдүйд одоо орж ирэх эдийн засгийн үр өгөөжтэй нэмүүлэлтийг бүрдүүлэх боломжтой учраас төсвийн хувьд бол урсгал зардлын нэмэгдлийг альвуулах хязгаарлаад хөрөнгө оруулалтыг илүү оновчтой үр ашигтай байлгах юм бол нэгдүгээр эдийн засгийн өсөлтөнд илүү хувь нэмэр үзүүлнэ. Хоёрдугаар гэх юм бол энэ төсвийн уян хатан чанарыг хадгалахад юм бас чухал үүрэг гүйцэтгэдэг учраас ийм одоо бүтцийг хадгалж явах нь зүйтэй болов гэсэн юм байр суурьтай байгаа. Тэгэхээр эцэст нь асуугаад Монгол улсад хөрөнгө оруулалт татах бизнесийн орчныг одоо илүү сайжруулахын тулд ойрын хугацаанд бас ямар одоо бодлого баримтлахыг Аз хөгжлийн банк зөвлөж байгаа. Үүнээс гадна Аз хөгжлийн банктай бас хөрөнгө оруулалтын гол зорилтууд ер нь хаашаа чиглээд явах вэ? Монгол улсад гадаадын хөрөнгө оруулалтыг орчныг одоо сайжруулах те гадаадын хөрөнгө оруулагчдын энэ итгэлийг нэмэгдүүлэх талаар бол засгийн газраас сүүлийн жилүүдэд бол их анхаарч одоо одоогийн байдлаар засгийн газраас хөрөнгө оруулалтын хуулийн шинжилсэн төслийг боловсруулж байгаа. Энэ хүрээнд бол яг гол нь гадаадын хөрөнгө оруулагчдын хувьд бол ингээд тодорхой байдал их чухал байдаг те. Тухайн одоо анх хөрөнгө оруулах шийдвэр гаргасан цагийн одоо татврын орчин болон бусад энэ төрийн зохицуулалтын орчин тодорхой байх шаардлагатай. Мөн нэгэнт хөрөнгө оруулаад ингээд Монгол улсад үйл ажиллагаа явуулаад эхэлсэн хугацаанд бол дундуур нь ингэж юм гинтийн хууль эрх зүйн орчны өөрчлөлтийг өөрчлөлтөн мэдгэдэггүйгээр зөвлөлтгүйгээр хийх энэ бол хамгийн хүндрэлтэй асуудал байдаг. Тэгэхээр энэ тал дээрээ одоо хөрөнгө оруулалтын тухай хууль те хөрөнгө оруулалтын орчинд бол энийг илүү тусгаж өгөх байх гэж харж байгаа. Аз хөгжлийн банкны хувьд бол хоёр одоо үндсэн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Нэг нь бол засгийн газартай хамтраад төрийн одоо хөрөнгө оруулалтад хувь нэмэр оруулах те санхүүжилт олгох гэсэн ийм төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлж явдаг. Энэ нь бол одоо манай өнгөрсөн одоо 30 гаруй жил хэрэгжүүлж ирсэн дэд бүтц боловсрол эрүүл мэнд гэсэн энэ чиглэлүүдээр бол засгийн газартай хамтраад төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг ийм чиглэл байгаа. Нөгөөх нь бол яг хувийн хвшлийн компаниудад засгийн газрын оролцоогүйгээр засгийн газрын баталгаагүйгээр санхүүжилт зээл олгож явдаг. Тэгээ энэ хувийн хвшлийн салбарын үйл ажиллагаа маань бас сүүлийн жилүүдэд нэмэгдээд Аз хөгжлийн банкны зүгээс бол ялангуяа одоо энэ Монгол шиг ийм шин тутам хөгжиж байгаа зах зээлтэй хэдийгээр одоо жижиг зах зээлийн хэмжээ жижиг боловч шин тутам ийм хөгжиж байгаа зах зээлд хувийн хвшлийн санхүүжилтийг нэмэгдүүлэх гэсэн ийм тусгай бодлогыг баримталж байгаа. Тэгэхээр энэ чиглэлийг Аз хөгжлийн банкнаас Монгол улсад 2025-аас 28 онд хэрэгжүүлэх стратегийг сая 2025 он 5 сард баталсан байгаа. Тэгээ энэ хамтын ажиллагааны стратегид бас тусгаж өгсөн байгаа.